VTV бид Монголдо хайртай төсөл үзүүлж байна. Mountain Dew брэнд. Хой брэнд. Ихэнх оюутнууд оюутны байранд амьдардаг. Тийм бид ч гэсэн. Заяа чи тэнэг. Хой хой, Оросоор бол заяа тий, заяа шүү. Эмо бой эки. Яа, шаяллаа. Одоо шатаач уу? Би танд гомдлоо. Гомд чи гомд. Гомд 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 гомдоо. Гомд чи. Горшок уруулт. Би чамд гомдсон. Гомд гомд юм уу? Горшонко уруулсан. Альмаа юу даахөө. Аа манту, хатан манту, ханхүү манту, мантуга хазаарай. Аа хазаарай. Өөрийнхөө байх боломжийг нь болгооч. Би чадахгүй. Йоо, заяатай сууснаас үхсэн минь дээр. Хэн чамайг орондоо шээгсэн? Чам шиг ингэж орондоо шээдэг хүн олж харсангүй. Юннүү. Юунэ юунэ Би яриад байгаа юм бэ? бүр хүлээлгэж хүлээлгчээд хамгийн сүүлд нь би bisexual болчих ш. За. Аа, гоё юм аа. Гоё гой гой гой. Эм бодсон л. Ой бид нар гарч ийн. Юу вэ? Оюутны байр ситком цуврал 12 сарын 5-наас эхлэн өдөр бүр 21 цаг 30 минутаас Ви телевизээр. Гэхдээ харалт бид нар хот болж байгаа сте.